Маргааш өнөөдрөөс эхэлдэг. Залуу нас бол хүний амьдралын чимэг. Сурч мэдэх хийж үтэх хугацаа богино. Бүтээгч залуус. Төрөлхийн манлайлагч хүн гэж үгүй. Харин тэд бүтээгддэг. Яг одооноос өөрийгөө бүтээ. Бусдаас төрүүлж алах. Шинэ үе. Шинэ хэв маяг эерэг хандлагаар нийгэмд нөлөөлж байгаа залуусын төлөөлөл. Сэтгүүлч. Сурвалжлага. Шууд студ. Лайв. Шинэ ав. Ярилцлага. Манлайлагч залуусыг радио сонсогч, сошиал үзэгчтэй уулзална. Маргааш өнөөдрөөс эхэлдэг. Сайн мэцганаа сонсогчдоо би хөтлөх зүмбрээ байна. 7 хоног бүрийн даваа гарагийн 12 цаг 20 минутын сонсогч тантай уулздаг. Маргааш өнөөдрөөс эхэлдэг нэвтрүүлгээрээ өнөөдөр сонсогч та бүхэндээ уулзж байна. Маргааш өнөөдрөөс эхэлдэг нэвтрүүлгийг та бүхэн манай Монголын радио гэсэн аль байсны пэйжээр дүрстэйгээр лайв хэлбэрээр хүлээн авч үзэх боломжтой. Одоо харин өнөөдрийн нэвтрүүлэгт хийн өргөцсөн бол хамтдаа сонирхоод иргэд студидтэй уулзъя. Өнөөдрийн зочин Хожир хүүгийн Саран хүү 43 настай 1996 онд Хөвсгөл аймгийн 1-р 10 жилийн сургуулийг дүүргээд 2001 онд хөдөө аж ахуйн сургуулийн инженер эдийн засгийн ангийг төгссөн. Мөн 2013 онд боловсролын их сургуулийн магистрийн зэрэг хамгаалсан. Харин одоо Мундайнс клубын багш дасгалжуулагч Монголын бүжгийн спортын холбооны шүүгчээр ажиллаж байна. Одон орон зурхаа судлах сонирхолтой багасаа л бүжигчин болохыг мөрөөддөг байсан юм оёх хувц сурлах авьяастай өөрийгөө дайчлах чадварыг эрхмэлдэг аманда артай байхыг хичээдэг чөлөө цагаа гэр бүлтэйгээ хүүхдүүдтэйгээ өнгөрүүлэх дуртай хэлэх дуртай үг яг одоо хийж байгаа үйлдэлдээ 100% сэтгэлээ зориулж биеэ дайчилж хийж чадвал амжилт ирнэ. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочинтойгоо бид танилцлаа. Зочин маань одоо студид ирсэн байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Радио сонсогчдод бас өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Шинэ 7 хоногийг энэ өдрийг та хэрхэн эхлүүлв? За ер нь бол яг манайх ч бүжгийн спортын сургалттай. Тэгээд тун удахгүй Монголын бүжгийн спортын холбооноос ийм activation одоо бүжгийн кемп сургалтыг зохион байгуулж байгаа. Тэр сургалтанд хамрагдах одоо тамирчдтай яг сургалт орчоод ирлээ. Хоёулаа яриагаа эхлэхийн өмнөхөн нэгэн бичлэгт анхаарлаа хандуулад эргээд бас студидтэй уулзъя. Form. So, jetzt bekommt diese Weltmeisterschaft wirklich den Anstrich, den sie verdient, nämlich einen globalen. Wir sehen ein Team aus der Mongolei. Moondance heißen sie. Waren bei der letzten Weltmeisterschaft 2019 schon mal Fünfte, also auf jeden Fall zu beachten. Und es ist eine total verrückte Geschichte um diese Mannschaft. Die sind 2013 erst gegründet worden, sind 2017 schon im WM-Finale gewesen und sind seit Donnerstag vergangener Woche bereits hier. Viele von ihnen, man glaubt es kaum, aber haben wirklich Kredite aufgenommen, private Kredite, um die Reise hierher überhaupt möglich zu machen, weil sie unbedingt an dieser Weltmeisterschaft teilnehmen wollen und wollten. Und die Strapazen haben sich gelohnt, sie stehen im Finale. Ihr Thema heißt Falcon, das Symboltier der Mongolei. Begriffe wie Stärke, Mut, Pracht und Energie werden ihnen zugeschrieben. Und das werden sie uns jetzt tänzerisch präsentieren. За, бид сая оны өмнөхөн Германы Бремен хотноо зохион байгуулагдсан Латин промошн бүжгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд эх орноо төлөөлөн амжилттай оролцсон Мундын самтлагийн одоо үзүүлбэр бүжгийн хэсгээс хамтдаа сая сонирхлоо. Тэгэд энэ жил 7 дахь удаага дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцоод 6 дугаар байранд шалгараад финалистын 4 дахь цомоо та бүхэн
хүлээж авсан тийм ээ. Та бүгдээрээ баяр хүргэе. Баярлаа. За ямар бүжгээр яг энэ жилийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцсон. Энэ жилийн ер нь дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийх нь онцлог юу вэ гэдгээс ойлаа яриагаа эхлэе. За ер нь одоо сүүлийн жилүүдэд гараад байгаа энэ цар тахалтай холбоотой уралдаан тэмцээнүүд маань 20 онд бол болоогүй. Тэгээ 21 онд бол яг дэлхийн бүжгийн спортын холбооны сайт дээр одоо дэлхийн аврах шалгаруулах формашн тэмцээний хуваар бол тавигдсан байсан. Тэгтээ яг одоо бол бүх юм төлөвлөж болохгүй айгүй хэцүү үед цөмөрө байгаад байна. Тэгээд ер нь одоо энэ удаагийнхаа тэмцээнд оролцох нь одоо эх жилийн тэмцээний бас бэлтгэл болж өгөх юм аа тий. Тэгээ хэрвээ оролцохгүй байх юм бол бид нар бас нэг жилээр ингээ хоцрох гээд байгаа гэж бид нар хоорондоо ярилцаад тэгээ энэ жил бол бид нар 19 онд орсон Falcon бүжгээрээ дахиж орсон. Тэгтээ бэлтгэл дасгалжуулалт маань болохоор 9 сарын сүүлээр эхэлсэн. Сүүлээр эхэлсэн гэхэд бас чамдалтгүй бас амжилтаа хамгаалаад ирсэнтэй их таатай байгаа. Moon Dance гэж ингээд зарлахад та болон таны ань яг тайзан дээр хамгийн түрүүнд гарч ирсэн. За араас нь Moon Dance хамтлагийн баг тамирчид ингээд гарч ирээд яг хамтлагаа бүжиглэхийг хараад бас яг санал дээр тайзан дээр хоёлаа хараа сууж ирсэн шүү дээ. Яг тэр мөчөд ямар мэдрэмж төрж ирсэн бэ? Тэр мөчөөс авалцаж. За ер нь зүгээр тэр дэлхийн аврах шалгаруулах том тайзан дээр яг Монгол гэж дуудуулаад гарах нь өөрөө маш том бидний үнц нэдэг тий. Тэнд гараад энэ одоо 3 сая 500 гаруй монголчуудаа төлөөлөөд тэр 16 гишүүн тэр талбай дээр гарч бүжиглэн гэдэг өөрөө маш том хариуцлага. Тэр олон залуучуудыг бас өсөл мөрөөдөлтөнд нь хүргээ тэр талбай дээр авч одоо хариуцаж авч гарна тэр хүртэлх процессыг удирдна гэдэг өөрөө маш том бас хариуцлага байдаг. Тэгэхээр ер нь яг урдаас нь хараад суухад бүх тамирчдын нэг юу нь мэдэгддэг. Айгаад байна уу, яг төвшээд байна уу, амгшаад байна уу, тэр болгоныг яг тэдэртэй цуг мэдэрдэг. Тэгээд ер нь нэг алдаа гарах юм бол нэлээд бас хэцүү. Ер нь өмнөх ярилцлагууд ч гэсэн bijсэн нэг юм газар нутгийнхаа нэг хэсгийг алдаад байгаа ч юм шиг те. Нэг тиймэрхүү мэдрэмжийг л авдаг. Гэхдээ энэ жил бас харьцангуй гайгүй. Бид нар чи энэ жил 7 дахь жилээ оролцож байгаа болохоор тамирчдын хувьд ч гэсэн ерөнхийдөө нэг сэтгэл зүйн хувьд айгч сандрах зүйл нь гайгүй. Ер нь яг жоохон бэлтгэл дасгалжуулалттай бол хугацаа жоохон богинохон байсан учраас тэрэн дээрээ жоохон алдаа гаргасан болов гэж би бодож байгаа. 12 сарын 22-нд болсон шүү дээ. 12 сарын 18-нд болсон. Тийм. Тэгэхээр чинь 3 сарын хугацаанд бэлтгэл хийсэн. 3 сарын хугацаанд бэлтэн. Гэхдээ яг нэг хүн биш, бас яг 2 хүн биш те. Тэгэхээр бүтэн баг 16 гишүүн давхар одоо орлон бүжиглэгчид гэдэг энэ олон хүмүүсийг цуглуулахаас ахуулаад баг бүрдүүлэхээс ахуулаад асуудалтай л да. 16 гишүүн маань яг мэргэжлийн бүжигчид бол биш. Мэргэжлийн бүжгийн сургуулиуд төгссөн мэргэжлийн бүжигчид байгаа л да. Гэхдээ ингээд хүсэл сонирхлоороо нэгдсэн баг болохоор бүгдээрээ төрөл бүрийн ажил хийн. Зарим нь одоо энэ дотор 10 жилийн сургуульд явдаг ч хөвгт байгаа, оюутан хөвгтүүд ч байгаа. Тэдний яг ингээд бүгднээрээ цугларч чадах цаг нь бол ерөөсөө оройн цаг байдаг. Тэгэхээр бидний бэлтгэл бол оройны одоо 21 цагаас эхэлдэг жишээ. Тэгэхээр бэлтгэлийн хувьд одоо бүтэн өдөржингөө бэлтгэл хийх тийм бас боломж байгаагүй л дээ. Бүжгээ бол та яг өөрөө тэгэлсэн. Бүжгийг бол манай нөхөр тэгэлсэн. Бас Moon Dance хамтлагийн дасгалжуулагч Оюнбат гэдэг байгаа. Яг 19 онд би яг төрсөн байхгүй юу? Тэгээ яг тэр хугацаанд яг аян дээр бол өөрөө суусан. Ерөнхийдөө нөгөө өдөр тутмын бэлтгэл дасгалжуулалтаа нас цаг байгаагүй. Яг тодорхой хугацаанд хуваарт өдрүүд дээр очиод бэлтгэл дасгалжуулалтын дээр зөвлөгөө өгөх те. Тэгээд шаардлагатай бол давхар хамтарч ажилласан л да. Энэ тэмцээнд оролцохын тулд бас өөрсдөө санхүүжилтээ гаргасан гэдэг. Тийм. Яг нь ер нь бол энэ бол хэн нэгэн бидрийг энэ тэмцээнд оролцооч те гэж шаардаагүй. Энэ бол ерөөсөө бидний өөрсдийн хүсэл, өөрсдийн одоо мөрөөдөл, зорилго байхгүй юу. Тэгэхээр туслаад бидэнд туслаач гэж хэлэх нь эхлээд бид нар эхлээд нэг сайн амжилттай оролцож өөрсдөө бас нэг таниулах хэрэгтэй байх. Тэрний дараа бид нар бас хаалга тогшиж эхлэх хэрэгтэй байх гэж бодсон. Гэхдээ харьцангуй энэ жил бас одоо хүмүүс их мэддэг болсон байна. Энэ нэг одцтой бүжиглэх шоу бас хүмүүст их нөлөөлсөн харагдана лээ. Тэгэхээр хамтарч ажиллах байгууллагууд гарч ирсэн энэ жилээс. Тэгээ ихэвчлэн танилын хүрээнд Таныг бүжгийн урлагт ер нь хэрхэн хөлтөөсөн тухай хоёлаа бас ярилцсан. Нэвтрүүлгийн ихэнд танилцуулга дээр бид сонссон. Хөдөө аж ахуйн сургуулийг
Тэс өөр мэрэгчлэр төгссөн. Гэхдээ таны гэр бүлийнхэн бүгдээрээ урлагийн хүмүүс. 6 дугаар ангиасаа эхлээд ээжийнхээ ерөнхийдөө дэглэлтэнд орж эхэлсэн. Аав нь маш их энэ тал дээр нь дэмждэг байсан. Бүр бүжгийнх нь хувцсыг хамгийн анх ойж өгчээсэн гэдэг. Энэ дурсамжийг ноёлоо бас өгөхөд ярилцсан. Ээж маань бүжигч юм баггүй юу? Харин тийм. Тэгээ ер нь бол урлагийн гэр бүлд өссөн гэж болно. Гэхдээ аав маань болохоор юм цэргийн хүн. Тэгээ эгчдүүнэр маань бүгдээрээ бас л урлагийн хүмүүс байгаа. Би болохоор ер нь юу талдаа хичээлдээ их сайн. Одоо ялангуяа математик, физик ч юм уу те нэг тийм ер нь бол өөрийгөө урлагийн хүн болно гэж ерөөсө бодож байгаагүй. Тэгээд конкурс гэж авдаг байлаа шүү дээ. Одоо тэгэхэд яг хөдөөж ах инженер эдийн засгийн анги яг анхны эсэлт байсан. Яг тэр ангид эсэж орж чадсан. Тэгээд тэнд очингууд хөдөөж ах сургуульд юм цэнгэнд үжигийн хатан тул гэж хамтлаг байсан. Тэгээ тухайн хамтлагт нь бас нэг урлагийн үйлчлэгээр дамжуулаад орсон доо. Тэгэл яг тэр хугацаанд суралцж байгаа хугацаанд сургуулийн манай ой болж таарсан. Тэгээд бүхэл төрлийн бүжгүүд тэнд одоо бүжиглэх шаардлага гараад тэгжил одоо одооны одоо орчин цагийн одоо цэнгийн жижиг гэх юм ба да. Тэрнтэй холбогдсон доо 2001 онд Монголын бүжгийн спортын холбоо гэж холбоо байгуулагдаад 2003 онд дэлхийн одоо бүжгийн спортын холбоонд элсэн байдаг. Тэр үед болохоор олон улсын бүжгийн спортын холбоо гэж байсан. Тэгээ тэр цагаас ахуулаад яг дэлхийн нийтээр яг мөрдөд байгаа энэ бүжгийн спортын стандартууд Монгол нэвтэрч ирсэн. Яг л бүжгийн спортын холбооны хөгжилтөө одоо бид нэр яг цогтой алхаал энд ирж байна да. Ерөнхийдөө бол 10 жил байхасаа бол яг ээжийнхээ дэглэлтэнд ороод 6 дугаар ангиасаа ерөнхийдөө бүхэл төрлийн бүжгийг бас бүжгэлдэг байсан. Ээжийн тэр дэглэлтэнд ороод яг нөө бүжгийн одоо бас хүнд хэцүү гой сайхныг илүү их мэдэрч гисэн л дээ. Яг бүжигчийн үний үг бас бүжиглэх ёстой гэл нэг байдаг штэ. Тэгээд тухайн үеийн 10 жилийн сургуулиудад бас бүжгийн дугуйлангууд гэж байдаг байсан. Тэрэнд болохоор бас явж байгаа л тэгэл ер нь бол нэг бүжигчин болъё яг ингэж явна гэж ер нь төсөөлж байгаагүй л дээ. Гэхдээ цаанаасаа л тэгээд нэг хүн чинь нэг өгөгдөл байдаг юм шиг байгаа. Инженер эдийн засгийн анги хөдөөж хог сурвалж төгссөн. Гэхдээ яг энэ мэрэгчлэрээ бол ер нь бол ажиллаагүй. Тийм. Тэг яг энэ бүжгийн спорттой холбогдоод яг энэ чиглэлээрээ боловсролын их сургуульд магистр хамгаалсан. Та 2007 онд Star Dance хамтлагийг байгуулсан. 2010 онд анх удаа бас дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд явж исэн. Энэ тухайга. Зөндөө мэдээлэлтэй шүү дээ. 2010 онд монголчууд анх дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцсон юм байна. Тэгээд тэр үед чинь нэг бид нар одоо оролцож болох юм болов гүн болов гэж бас тийм нэм сонирхолтой айдастай ч юм уу яг тийм үе байсан. Анх удаа тэгж оролцохдоо өөрөө бас тасгалжуулж исэн. Тэгээд дотор нас өөрөө орж бүжгэлж исэн. Тийм Бацаахан гэдэг багштай бид нэр хамтарч ажилладаг байсан л та. Тэгээд тэр Star Dance хамтлаг маань 2010, 11, 12 онд дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд орсон. Яг 10 дугаар байранд 10-аас 12 дугаар байранд ер нь орж исэн. Тэгээд 2013 онд одоо Star Dance-ийн залгамжлалаа хүүхдүүдийг ер нь бэлддэг. Тэгээд нэр өгж амжаагүй Star Dance гэдэг хамтлаг маань өөрөө байдаг. Хоёр дахь хамтлаг нь орохт нь Star гэж нэрлэегүй. Клубийнх нь CD-н дээр нь Moon Dance Club гэж бичсэн байсан. Нэрийг нь бол бид нэр өөртөө ч өгөөгүй. Тэгээд тэн дээр шууд зарлахтаа Moon Dance одоо хамтлаг гэж зарлцсан. Тэгээд тэр цагаас хойш бол Star Dance, Moon Dance хоёр тусдаа ингээд хөгж явж байгаа. Уг нь бол Moon Dance хамтлаг 2009 онд Star-аас өмнө үйл ажиллагаа явуулж эхэлсэн юм лээ. Ер нь яг клубын юу нь болохоор 2009 онд байгуулагдсан байхгүй. Moon Dance Club нь өөрөө 9 онд. Тэгээ Moon Dance клубын дэргэдэг Star Dance хамтлаг гэж явдаг байсан. Тэгээд одооны одоо Moon Dance хамтлаг бол 2013 онд залуучууд нь нэгдээд Оюнбат багшийн удирдлаганд орногдсон хөлтөд байгаа юм. Тэр үед би бол Star Dance-ийн багш байсан. Тэгээ 2013 оноос хойш 13 онд тэд нар чинь улсын аврагтаа 20 дугаар байранд орсон. Тэгээд 2014 оноос бол яг Moon Dance хамтлагтаа яг тулж ажилласан. Тэгээ 14 оноос хойш тасралтгүй сайдэрхий одоо дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд ороход чинь бас улсынхаа аврах шалгаруулах тэмцээнд нэг юм уу 2 дугаар байранд орсон хамтлаг явдаг. Тэгэл тэрнээс хойш ер нь тасралтгүй оролцож байна да. Саяны ковидын үеэр 20 онд тэмцээн маань болсонгүй. Та хантайгаа хамтаас Moon Dance хамтлагийн багш тасгалжуулагчаар ажилладаг. Хоёулаа урлагийн хүн тэр дундаа ер нь бүжигчин хүн байхын давуу тал нь юу юм бэ? Ер нь бид хоёр хоёулаа инженер мэргэжилтэй. Тэгээд яг
хоёулаа нэг дур ажилтгийн давуу тал нэгэ нөхөж их чаддаг. Тэгээд мэдээж бид хоёр чи хоёр өөр хүн тий өөр ингэсэн онцлогтой. Ямиг дандаа хоёр талаас нь хараа. Тэгээд бид хоёрын тэр хоёр талаас харсан нийлэмж чи хоёр хүний дайтай бүтээл гаргах юм уу тий. Тэгээд тэр талаараа нэлээд давуу байдаг. Магадгүй бид хоёр нэг гэр бүлийн болохоор гэрт ямар нэгэн асуудал гарлаа гэхэд нөгөөх нь нэгнийхээ ажлыг нөхөд хийчих бас юм боломжтой байдаг. Тэгэхээр давуу талтай байна тий. Та хоёр нь одоо хичнээн шавтай байна. За шавнар гэхээр за өмнө нь бол ер нь ингээд тооцоолж бас ингэж боддог байлаа л да. Одоо бол нөгөө нэг юм юуг болцсон. Хэдэн хүнтэй байна гэдгээ бараг юуг яагаад гэхээр нөө шавнар маань өөрөөсөө багш нар болоод мөн дэс клубта багшлаад ирж байгаа. Тэгээ тэр хүүхд болгонд би бас очиж тодорхой хугацаанд бас хичээл орно. Тэгэхээр ерөнхийдөө зүгээр яг мэдчихэж байгаа тань болохоор одоо амжилт үзүүлснээр нь дурдах юм бол нийтдээ нэг олон улсын хэмжээний мастер нэг 20 гаруй төрүүлсэн байна. Тэр тооны хэмжээний бас спортын мастер төрүүлсэн байна. Гэхдээ ойролцоогоор одоо бараг 10 хэдэн жил болж байна гэдэг чинь нэлээд л их байгаа хта. Маш олон шив байгаа тий. Эргээд шавнар нь бас багш болчихж байна. Хэрвээ хүүхдээ ер нь бүжигчин болох гэж байгаа бол бүр багаас нь багштай олгоод одоо дуудлан гар хичээллүүлэх хэрэгтэй гэж зарим эцэгчүүд ярьдаг. Тэг. Хэрвээ хүүхдээ ер нь бүжиглэх авьяастай юу үгүй юу гэдгийг яаж таних вэ багш хүнийхээ хувьд? За ер нь бол нэг манайх нэг учир төрсгөө хүүхдүүд шалгаж аваад тий. Ингээд нэг мэрэгжлийн бүжигчин болгоно гэж нэг хахтар зорддоггүй. Хүн болгонд одоо энэ бүжгээс авдаг энэ аз жаргалыг бүжгээс авдаг тэр мэдрэмжийг тий бүжгээс суралцдаг тэр хүмүүжлийг ингэж аваасаа гэж би хувьдаа боддог. Бүжиг бол хүний амьдралтаа бүр ингээд угаасаа амьдрал чинь өөрөө хөдөлгөөн тий. Тэгэхээр бүжгээр хичээсэн хүмүүст бол тийм нэг мэдрэмж авч байгаа тэр нэг мэдрэмж нь шал өөр байдаг. Тэгэхээр хүн болгон хүүхдүүдэд ер нь нэг бүжгийн урилгаар нэг хичээлүүлээд үзээсэй. За бүжгийн урилга биш юм аа гэхэд ямар нэг юм хөдөлгөөнт юм одоо спортын төрөлтэй урлагийн төрлөөр бас хүүхдүүдэд хичээлээд үзээсэй гэж боддог. Яг хөө зөвхөн бүжгийн одоо мэрэгчлээ болно гэдгийг ээж аавч одоо нэг сонгохгүй тий. Хүүхдийн өөрийнх нь хүсэл сонирхлыг хараад үзүнэхээр хүүхд чинь тийм байх юм бол багаас нь хөгжүүлээд явхад бол хэрэгтэй. Ягаад гэхээр үндсэн суурьуудыг ер нь бага наснд айгу сайн тавьж өгөх юм бол их сайн байдаг. Цаашдынхаа зорилгоос бидэнтэй уулзаач. Бидний нэвтрүүлгийн цаг бас. За яг хөө ер нь бол ажлын одоо нэг салбаруудаа ингээд яваад үсэх юм бол өөр зорилгууд гарч ирж байгаа. Гэхдээ мэдээж яг хөө би өөрөө багш хүн энэ бүжгийн спорт ч юм уу одоо энэ бүжгийн урилгаар дамжуулж хүүхдийг зөв хүн болгох одоо болж төлөвшөгтөн тий хэрэг болно гэсэн юм маш том зорилго бол байгаа. Одоо яг уралдаан тэмцээний үед бол мэдээж бид нэр Монгол хүний ур чадварыг дэлхийд таниулъя гэдэг ийм уриатаагаар мэдээж медальт байранд орох юм зорилготой. Бүр өргөн одоо Монгол орондоо ярих юм бол бүжгийн урилгыг сурталчилж дэлгэрүүлэхтэй. Ялангуяа бүжгийн боловсрол олгож байгаа бидний хувьд бол Монгол бүжиг өөрөө одоо Монголын өв соёлын бол ягаад энэ чиглэлийг илүү одоо таниулж хөгжүүлэхээр бид нар цаашдаа яг зорилго тавиад ажиллах гэж байна. За маш их баярлалаа. Танд урилга хүлээн авч студид зочилсонд. Тэгээд цаашдынх нь уран бүтээлд ажилд нь өндөр амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ бас урьж оролцуулсанд баярлалаа. Та бүхний ажилдаас өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Эх 7 өдрийн маргааш өнөөдрөөс эхэлдэг нэвтрүүлгээрээ уулзъя. Түр баяртай.